Хэрвээ та тамирчид болон багуудын талаар өндөр мэдлэгтэй бол Мэлбет-ийг ашиглан бооцоо тавих боломжтой. Гэхдээ хожигдох эрсдэл байгаа гэдгийг үргэлж санаарай. Мэлбет төр уламжлалт болон e-спортын бүх төрлүүд байдаг ба та дэлхийд даяар явуудж байгаа маш олон төрлийн e-спортын тэмцээнүүдээс сонгон бооцоо тавих боломжтой. Та хэрвээ бүртгэлгүй бол description дээр байрлах линкээр орон промо код хэсэг дээр Улаан геймер гэдэг кодыг бичих юм бол урамшуулл авах боломжтой. Бүртгүүлэхээс өмнө санхүүгийн эрсдлээ тооцоолж мөн хит автахгүй байхыг зөвлөж байна. За юу айцхан бүгд тэрэ цэлцгнүүртэй тавтай мөрөл тэгээд үргэлжлүүлцгээе. Тэгээд subscribe хийж амжиг үзэж байгаа хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Өнөөдөр хэдүүлээ шин зүйлүүдэд авиж турших болно. Олон шин зүйлтэд учирсан байгаа. Тэдрээ гани гой цэгцэлж авах болно. Тэгээд шууд бичлэг рүү орцгаая. За, түрүүч эпизод дээр ялчгүй тэлтрээд дууссан. Тэр бол ялчгүй маргахгүй үнэн бэ тэл авсан. Одоо тэгтээ зүгээр. Одоо хэрвээ би замда харихтаа дахиад унаад усруу унаад лүүтэй алдчихгүй бол энэ бичлэгийг үргэлжлэнэ. За хэдүүлээ Hunter slime авцсан, Flutter slime авцсан. Тэгээд усны slime авцсан. Тэгээд нөгөө нэг Buds Wax гэдэг нөгөө нэг зүгийн балны па чи натга яах чам. Чи идэдгүй чи махан хоол махан идэж штэж штэ. А ёо яса ууртай царайтай. Тэднийгээ хэдүүлээ туршиж үзэн. За тэгээд гертэ хараад Flutter slime маань одоо энэ эрвэх шиг slime маань юу яадаг вэ? Нектар гэж мэддэг юм байна. Тэр нэг хэдүүлээ нэг агууд нэг хальт олоод авч чадаагүй, слот дүүрэн болохоор авч чадаагүй. Трийг гэддэг юм байна. Тэр нь бидэнд байхгүй. Тэр нь ингээд нэг юм сонин Rainbow Island. Rainbow Island гэдэг нь одоо айлны. Тэ энэ арлаас л ямарчсан шүний цагаар автдаг юм байна. За тэгээд гэртээ ургуулж болдог тийм юм байлээ. Гэхдээ хэдүүлээ заавал трийг гэхгүйгээр та нар гайгүй юу? Яана эдгэр чинь бүр үлсэж үхчих гэж юм шүү. Тийм биш дээ. Хэдүүлээ чи нэр мангар удаан гертэ эзгүй байсан. О, ортгүй байна уучлаарай хаана вэ? За энийг иш наад болчихэ. Хаал ундын нөхгүй л эдгэр чинь бүр үхчихсэн шүү дээ. Үхчихин. За ингээд өрчихье. Итнэр бас муухай царайлцсан л байна. Бас нэг юм алж хөхгүй л. Итнэр бас гай яаж ийн. Нилээ өгөрцөн байна уу? Итнэр чин мах идэв штэ. Тахиа. За хөгшин тахианууд нь хэр цуглараагүй штэ. Алло. Юугаг? Лортог. Аа. Энэ хоёрыг ингээд тавьчих. Өө ямар хол үсэрд юм бэ? За энэ дэс үлдсэн л уунга аваад нөгөө нэг нөгөөдүүл энэ хол бол бид нар бас өглөө. Ер нь бид нар бүгдээрээ өглөө. Өө энэ араа эхнээсээ луун маань гатаад унхын тоос болчих шүү дээ. Нөө. За нөгөө нэг mint mango л юу лээ. Oh my god, бид нар бас сумхын тос болдгоо болцсон байх гэдэсээ. Тийш автвидер л хийчихье. Энд чинь жимсэндээ орно үст тий. Nice. За бидэнд усны танк хэрэгтэй байна. Тэгжээ ч хэдүүлээ нөгөө энэ одоо усны юугаа слайма хий. Бодвол усанд л амьдрах байлгүй. За хэдий слаймуудаа зарий да. Нөгөө плортуудаа зарий да. Тэнгүүд одоо бид нарын эрвэхэн слаймуудаа хооллох одоо жимсэн байхгүй, ногоон байхгүй шүү дээ. Тэгэхээр надад нэг санаа төрсөн. Хэдүүлээ шүү дээ. Энэ хантрыга хооллоод плортын авангуутлаа энэ флутер дээр идүүлчихээ. Тэгэд ирлээж чүлчээ.
Та нар гайгүй юу? Оо, идэрчээ сайха. Жаргаж байгаа биш дээ. За, энэ энийг бариад өндөр таацгээд дээврийг битүүлчихье. Nice. Та нар ч мах хитэн те. Энийг итерэ. Баратао. Баратао чи идэч. Тэр хара агнала. Даваад үсэрчлээ хөөрхий юм даа. Иддгөө мө? Аа, nice. Уу. За нэг ууртай этгээд болсон шүү. За нэг тахиа өгч. Nice. Оо. За иймэрхүү зарчмаар л ажиллана да бүгдээрээ. Nice. Энд нэг байгаа те. Йоо йоо. Нашар. Nice. Nice. Йой. Ингиж нэг учрыг олчих гэж. What? Дэгдэхээ гараад ирд ингэ нэ. Төрөө бол нь алтан шаргал байсан шít. Дотор нь яг флорт нь байж л дээ зэлэг гэж. За за за. Энд чи ч одоо хит байгаа. 8 байсан 10 байгаа мó. 10лаа юм уу те. За би 10 дахиа өгч чи за. Андар ингээ наа дарвараа хоол заяа. Тэнгүүтлээ эднэрийн флортыг авч зарнаа. Тэгээд зарж ирчээд юу яа. Аа, авт фидер эдрэнд хийхгүй л саний гарууд ээ. Тэгвэл эдэр чинь бүр аа, нэлээ ууртай гарууд. Авт фидер нэгэд коллектор нэхгүй л би өөрөө дотор нь ороод ингэх юм бол эдэр чинь дэмэжлүүлээд алуулах юм байна. За, энэ 46 49. Оо, nice. Nice. За, коллекторыг хийчээ. Авто фидерыг хийчээ. Окей. За, хантер флортыг зарж үзнэ. Тэд нар чинь жимс эд чинь дахиад гинчээ өржүүлвэл бараг зүгээр л юм байна да. Гэтэ дахиад өржүүлдэг юу амар үнэтэй юм байна. Нэмэлт тон апгрейдууд нь амар үнэтэй болчихд юм байна. Ер нь. Найс. За, энэ чэнэс бас зарааг байгаа нь одоо зарья. Энэ минь одоо 100 мөө одоо дүүрч мөрцсөн ч шиг. Nice. За, ава мөнгөт болох нэ. Хэдүүлээд баг дахиад нэг газар авчмаар юм шүү. Аа. Тэнгүүдлээ тэнчэнэ усны слайм дахиад нэг дахианы ферм бариад. Ийж болох юм байна, тийм ээ. За, усны танка хийхэд уйнараа. Энд ургацсан байна. Усны танк. Оо. Оо. За, ингээ ус авах боломжтой болчлоо бүгдээрээ. Nice.
Extra tank. Rock flort байгаа штэ. За зэрэг rock flort чи энд байгаа штэ. Арта яд ус авд юм уу? Аа, найс, ингээд ус авчт юм штэ. Оо, энийг авах юм байна. Окей. За ингээ усны их үсэртэй олсаа бүгдээрээ. Ойрхон. За тэгэхээр шинэ газар авч таарах нэ. Хэдүүлээ. Бараг ийшээ газар авчвал яд юм бтэ. За юу ч гэсэн энэ слайма плорто зардгаа зараад тэгээд дээрэс нь очоод нөгөө экстра танк гэдэг юм аа суратах юм. Тэр яг бидэнд яг юу бэлгэлэх нь үү те. Маш сонирхолтой. Nice. За, extra tank. Extra tank. Not enough resource. А? А, иши хийгээг болохоор ингээд байна. Өчлөнг ингээд хийчөө. Тэгээ дараа нь өөр юм дуусаа хэрэглэхээс хойш. За, явсан. Оо! Ха, бидний яг хүсээд байсан юм гараад ирлээ штэ. Guys. Yeah. За энэ юу вэ? Hydro turret. Энэ нөгөө нэг тааруудыг устгадаг буу байна. Автоматар. Portable water tap гэв нү. Ус гаргаж авдаг. За за nice. Гайхамшигтай хөөе. Манайха. Одоо яах юм? Одоо ёо ёо. Ёо. Ёо, усны слаймтайгаа өөх гэж шít яг. За ямарчсан байгаа бүх юм надаа зарья. Байгаа бүх плортуудаа зарч мөнгө олё. Хурдхан шиг. Ёо, амар их слот толцсон чи бүр ээ. Жаргаад байгаа юм шүү. Найс. За, ийшээ газар авъя. Yes. Уу, шинэ газар. Шинэ газартай болсон байдгийн. Байдгийма. А. Байдгийба. За. Ичээ. Pond бэрн. Yep. Pond. Pond-ндо усина. Усэд тийм үү? Апгрейд байхгүй фондонд. What the heck? За, slime pet-ягаас усны slime-ийн тухай уншицгаая бүгдээрээ. За, ерөөсөө л цэвэрхэн усанд л байх ёстой юм байна. Өөр юу ч байхгүй. Yeah. Ерөөсөө л цэвэрхэн усанд. Ус нь яг удаад ирэхээр бохирдчих тийм байна. Тэрийг цэвэр усаар солих ёстой юм байна. Окей. Тэрийг л мэссэн ойлголоо. Инчээ би нөгөө нектар энтриг ургуулчлах юм байна л да. Нектар ч харанхуй дургадаг гэдэгс ихгүй. За за нэг иймэрхүү юм байна. Нөгөө тал руугаа юу ийсэн бэ? Тэнт нэг жижигхэн арал шиг юм байна. Тэр яг яадаг арал юм бэлээ. Бас нэг учир байгаа. Тэр мапэн дээр зүгээр ингээд нэг те чимэглэл болоод бол байна гэж би бол бодохгүй байна. Ямар нэг учир шалтгаантай л болоод байж байгаа байх. Тэ мэ? Тэнд нэг нууц байгалах та. Ээ, трара. Вэг флаг нөө. Аа, флаг зож болдог болж байгаа юм байна. Нөө, энд энэ ургамал ургад нь шүү гэдэг тэмдэглэгээ тавьж болох юм байна. Олоход амар. Найс. За за за. Окей. Дараа нь ер нь ингээм юм байна. Хэдүүлээ. Гоё бүтцийг өөрчлөх хэрэгтэй юм байна. Яг гимнуудаа цэгцлэхгүй л ингээд талаар нэг юм болчиход байна. Ингээд замбрааго зохион байгуулалтгүй.
Twitter ч юм байгаа, тахианууд нь байгаа. Окей. Өндөглөөлгөө яа. Оо, өндөглцөө. Ээ. Гэсэн чинь юу вэ? Nice. Окей. Холчлоо. Йоо, 5 слоттой болсон чи амар гоё байна. Тэр өндгийн слаймыг заавал тэгж тусад нь байлгах хэрэг байна уу? Тэрийг баг ингээ тахиануудынхаа дунд оруулчвал баг болчих юм биш юм шүү. Хоол идэдгүү. Тэгэл ингээл байж идэг зүгээр тахианууд чи хөөй. Унночч. Тих юм байна. Ха. Нэг нэгийг барьцгаац юу инээдтэй гарууд бай танирч одоо. Я хідүүлээ санхүүгийн эргчлөөд хүрчихээ нэрэ нэгэнтээ. Аа. Чи яагаад энэ олон хоолнуудын дунд ингээд өлсгөлөнд нэрвэгдсэн байж байгаа? Оо, Вики, энэ чи идэхгүй штэ нэрэ надулчаа. Ногоо иддэг гарууд нэрээ юу боллоо гэж энийг итгэвдээ. Oh my god. Тийштэй. Аатер натха. Тийштэй. Би яагаад эднэрт энийг өгчихв? Тэгэнгүүтлээ эднэрт баг энэ жимсийг өгчүүлээд юм. Fruit fitness-тэй үгүй байна. Ногоо юм байна. Лонг гэн очиж хий да. Гайхлаа штт. Чи яагаараа ингэдэ өлсчдөг байна гэд. Эд нар чинь тэгвэл бас Эд нар чинь авто фидергүй юм биш үү? Нэрээ. Одоо хүртэл эдэрт авто фидер өгөөгүй. Та нарын авто фидер аваа. Манад ногоо иддгүүд нарай олон байгаа юм байна. Тэнгүүтлээ ловун тари. Сали. Лов оруулъя. Чи штэ. Хашаанд орчгоо минийхөө. За энэ ловнгуудыг түүж аваад. Жимснүүд дээрээ энийгаа нэмж хийгээд. Өндгөн слайм аваач дахианыхаа хашаараа хий дөө. Тэр заавал юм тусдаа тэмдэг юм хамтаа байх шаардлага үнэхээр алга. Энд зүгээр яг албан ёсоор дахиагаа үржүүлээ эсвэл бид нар чинь мах хэдэн заяо. Бид нар чинь бас мах гэдэггүй юм байна. Та
Та нарын хараа мах идэдгүй юм гэхгүй. За тэгвэл бид нэг ажил гарлаа да. Зааж. За за тэгвэл энэ дээр хэвээрээ байжиг. Шал дэмий хөвгчүүлсэн одоо энд оруулсан хөрөнгө оруулалтаа хэвлээ юу яах та. Устгах гад юм болий. Ашиггүй дээрэс нь бүр мөнгө төлж тийм ижүү үед юм тиймстэй. За энэ жимсийг ядч болий. Энийг болоод орондоо лоо хийжээ. Тэнгүүд л энийхээ хөрсийн сайжруул чи. Услагааны системийг хийчи. Болоо. Урд урга. За энэ жимс урагдгаар урга чи. Энэ жимсийг аваад хэвлээ. Ой слайм одоохон фидерлө хийчи. Тэнгүүд үндсэндээ энэ хэрэгцээ хангагдчихна үсттэй. Тэгэхээр энэ үнтэй плорт гаргадгуудыгаа хооллох үднэс жоохон мөнгө золиослоо чамаг баг тэгч юм уу? Дахианы ферм хийчихдэг ч юм уу? Аа, шийдвэр гаргахад жоох хэцүү шүү манайхаа. Туслаарай. Чатан дээр бичээрэй. Биш э чат гэж солиор чинь. Комментэн дээр бичээрэй. Үнэн бүр навс нялга бүр oh my god одо за одоо тэгвэл плорт зарахгүй байхаа би юу те мэдчихтэй гэжтэ энэгээр ямар нэг юм хаалтдаг юм байна ургуулгах шаардлагагүй юм байна хэдүүлээ энэг зүгээр апгрейдэнд хэрэглэх юм байна зүгийн баллыг ч гэсэндэ барагдах юм байна за одоо тэгвэл би та нарт те бас юу зарахгүй байж чадна штэ Плорт зарахгүй байж чадна шттэ. Гөгсчлээ. Би цуглуулж бол чадах байхгүй. Яг л дөрөнд талд олцсон аа. Найс. Чи яаж ийн? Үлсэж ийн үү? Энийг тахиа идчих. Би ч махчих ш, тэ? Бүгдийг идэн ш, тэ? Найс. Зарахгүй гүрийж бол чадна. Одоо хоолоор тасрахгүй. Нэмж юм барих шаардлагагүй. Та нарыг чи идэж гинөө. Идэрэ. Эднэрээс нэмж юу авчрах хэрэгтэй юм байна. Тэгчээж үнтэй плортуудаа авч дарыг. Үнийн өсөлт. Дургуу өрчлөө. Үнэ нэмэхгүй байх чи харья л да. За өндөглөөр өндөглөөр та нар ээж нь идж байгаа мó жоох гарцын нэмээд үгээ заяа тэнд бас байгалийн орчих авчи байгалийн материал байгалийн баялгийг хэдүүлээ хэрэглэн ш хүртэн ш ид гээд цаанаасаа ургацсан юм одоо идэх хэрэгтэй өстэй а тэгжиж дараагийнх нь ургадсан байгаа өстэй те Oh no! Oh come on! Яагаад би энийг шидчихвэ? Shit! Ah, come on! Аа, мис клик дарчлаа. Ингээд нэг л томорцсон слаймууд флорт идчихээр флорто идчихээр юу яагаад байгаа бохгүй юм. Ингээд заваарад байгаа бохгүй юм. Оо, найс штэ. Сүн одоо хэр бохирдсан болоо би одоо яаж мэдхүү Гайгүй юм шиг байна те
За энд нэг гардэн ирч чизээ. Тэнгүүдлээ энд ч нэ ядж энийгээ оргуулчих. За. Тэнгүүдлээ энд нэг сторож барь да. Тэгвэл бас өнөд маань багтахгүй байна. Yes, ойлгочлаа. Би юунуудаа флортуудаа ер нь энэ хадгалаа. Тэгээ тинчээ болохоор дандаа хоол хүнсний юмудаа хадгалаа. За окей, энд ингээд жимсний төрлийн юмуд, энд ингээд ногооны төрлийн юмуд байвал уул их зүгээр уулна. Окей. Одоо даашилтык бүдтэй болох хэрэгтэй. Бист зарахгүй гүрийнтэй харж байгаарай. Ямар дээрлэхгүй юм те. Өндрүүлж байгаа 100 100 гарын зар уулаа солиорсон юм болох хаа. Амар мөгт болох хаа те. 100 100 100 гэдэг чинь 3 3 4 12 12 гэдэг чинь 1200 ширхэг ширхэг флор зарахад бол аа. Бас амар мөгт болно үз. За эндээс яг бид нарыг хідэн төрлийн плорттой гэдэг нь харагдах гад байна. Ер нь ол. За ийшээ дандаа. Ийшээ дандаа жимснүүд ийгээ тэртэлтэн дандаа ногоонууд энэ ичээ. Одоо бидэнд шинэ төрлийн ногоо хэрэгтэй бас. Нөгөө хүрэн манчин. Тэ. Тэлээ гой цэгцтэй амьдрнаа. Тийм ээ. А то нөгөө талд нь мах. Мах буюу тахиа. Тахиа харин ордог билүү? Орчин. Автфидер л ордын бич одоо орхол байлгүй дээ те. Угасаа. За энэ ч нөгөө нэг элдер коллектор дотор нь байна уу? Шилтэй малга элдер ростро гинэ. Аарч мах иддик те. Майд. О юу вэ? Майд эрэ. Итчэрэ. За иддер маань цөөрцөн. Баларсан юм болсон. Юу н жоохон шинчлэлий нэ. Окей. За бидэнд яг 12 төрлийн имплорт бол байдгүй л юм байна. Дүрхгүй байна. Яг бүх слотод нь орохгүй байна. Ой чи. Энэ сүрхтэйгээ нийл. Шинэ хүүхд авчирлаа. Яа, тэн зүгээр. Тесрэлт, тесрэлт, дэлбэрэлт. Юу ч болох. Эй. Үрчсээр лөө та нар. Окей. Яй. Хэдүүлээ зарахгүй хэр гүрих бол хэр тисэх бол. Эсвэл тэднэрийн хаол хүнсийн бархаа байгаад баларх үү дээ. Яг баха одоо нэгэнт тогтцсон. Бид нэр яг одоо ингээ хаолны хэрэгцээ ингээ хүрээд таарат байгаа шүү, тэ? Нэг хайхтар олон слайм нэмэгдсэн юм байхгүй, тижиж дийлэхгүй болов юм болоог байгаа юм чи. Гайг уха. Би бол гайгүй л гэж бодож байна. За болохгүй бол тэгэл жоохон хитгэн плорт зарж байгаа л дахианы ферм эсвэл гарден барайл, тэ? Юм тарьчих юм чи. Асуудал байхгүй сте.
Энд борч яла. Айн бор анх удаа ирж байгаа мэт те. Энд чин хантрах те. За бидэнд яг 11 төрлийн плорт байгаа юм байна. За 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 нэг иймэрхүү байдлаар хэдүүлээ нэг. Ямар ч хэсэг хугацаанд энэ нэг бала юмнуудын үнийн өсөлт. Яхаараа үн буураад идэв. Хүү ингээд гоё те зарах тусам те оо манай банкын зарагч аа. Манай банкын зарагч өгөөдөө аваадаа яваадаа гэсэн ямар ч тийм харилцаа байхгүй. А чи зараад байна уу те чамд байгаад байна уу те тэгвэл үнийн буулгавал чи хямдхан өгөхөө гэсэн. Эвэлэр хужаа зан гаргаж ах. Тоглоом дээр хүртэл игээ тийм хужаан затай харч удаа яах юм болж байна. За за окей тэгээд өнөөдрийнхээ эпизодыг энэ үргээ дуусгахыг та нарт таалагдсан байх. Лайка дараарай. Ямар ч гэсэн хэдүүлээ нэг жоохон ч гэсэндээ өөрсдөө хөгжүүллээ. Зохион байгуулалтанд орлоо. Олон төрлийн плорттой боллоо. Тэгээд хэрвээ хүсэх юм бол те хүссэн юм худалдаад авах чадамжтай болчлоо. Одоо гол нь дахиад дутуу байгаа шин юмнууд л нээх үлдчихэ. Тэгээд та нарт таалагдж байгаа лайка дараарай. Subscribe хийж амжааг үзэж байгаа юмс байх юм бол subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.